За, сайн байна уу? Танай сургалтанд энэ хүүгээ явуулах гээд. Хамгийн гол нь одоо манай энэ хүүгийн төвшин бол одоо маш өндөр. Ямар ч хүн надад татгалзаж үзээгүй гэдгийг харж олон царайнаас минь. Бүр багасаа YouTube үзээд л өссөн юм мундаг англи хэлтэй хүүхэд байгаа. Миний хүү нэг эгчтэй шалгуулчих англи хэлээ. Энийг уншаад үзүүлчих. Is it okay is it pretty your personal status 10 13 years? Ийм мундаг. System. Хамгийн гол нь бид хоёрын зорилго бол одоо IELTS өгөх гээд байгаа байхгүй юу? IELTS юм уу? IELTS-ийн одоо дээд оноо нийт гэдгийг 9 за тэрийг рекордыг нэвдээд 9-ийг бүр 10 10 болгож өгмөр байгаа. Энэ хүүхэд маань тэгээд дан гадаад тоглоом тоглоно. Одоо PUBG тоглоно, Dota тоглоно, Go тоглоно, Mobile Legends тоглоно, тийм ээ. Дандаа гадаад хүмүүс шүү дээ. Монгол хүн бүр тэр байхгүй. Тэрнтэйгээ одоо ойлголцол тоглоод энэ хөө тэр юмнуудаас яриад үзүүлж. Hey, today cover me, fire, fire, go, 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 go B, go B, B smoke, B smoke, first blood rampage, beyond god like. Дан гадаадуудтай ингээд шууд ойлголцоол ингээл яадаг тоглоод байдгийн юм. Энэ өөр суурь англи хэлтэй хүүхэд байгаа. Хамгийн гол нь бид хоёрт одоо хугацаа их давчуу болчихоод байгаа юм аа. 7 хоногийн дараа нисэх гээд тэгээ газ тэрийн нөгөө тэтгэлэгт хамрагдах гээд байгаа байхгүй хамгийн гол нь. Тэгээ газ одоо тэр IELTS-ийн 10 хоногийн ч юм уу 9 гэдэг юм уу хэд гэдгийг хамгийн дээд талын оноог л миний хувьд аваад өгөөч л гэж танд хүсээд байгаа. За, төлбөр мөнгөний хувьд бол би асуудалгүй бүгдийг нь яг одоо төлж чинь би. Аягүй мундаг хүүхэд байгаа миний хүү чинь тий. Ах нь энэ мөн 0-ын ногоон тгийг танаа дээр англи хэл сургах зорилготой яваа. Энэ нэг нөхөр одоо идэж баад шээхээс өөр юм ид жид байхгүй. 0-ын ногоон тэг хоолны сав. Сурч чадах юм уу? Чадна. Аа? Чадахгүй. Чадна. Чиний эгчтэй амал. Чадна эгчээ. Энэ суу бүртгүүлж. Чамайг эрхэлшээрээ зуны 3 сар дууслаа штэ. Гурван хүмүүсээ хуглан байж нэг хэдэн төгрөг олоод математикийн юм бүртгүүлсэн яасан чи? Бодохоор гурван юм. Чамайг би бүртгүүлж өгөө өчтөө. Ой. Аа? Бош. Бош чи. Охин шиг маялаад. Тэр бүр нэг чанга гараар ярихгүй болдгоо юм. Зүгээр үү? Энэний дээр ахт нэг таван бакалаа. Чанга гараар өсөхгүй бол айлын баг баг толгойг нь саргаад бүр даварцсан. Ажил ажил хийж чадахгүй. Сурлага сурлага байхгүй. Хэл хэл байхгүй. Англи хэл сурч чадна гэд хэл амаараа. Англи хэл сурч чадна. Энийг нэг л удаа таслах юм бол надад хэлээрэй багшаа. Би нэг ирж жанка халан заяа. Танай сургалтын юм сайн гэж сонслоо. Абсолют шүү дээ, тийм ээ. Энэний дээд талын таван ах нь бол одоо дандаа гадаад дотоодоор яваасан. Нэг ах нь танай сургалтаар сураад аягүй сайн явдгийн. Одоо энэ бүл одоо нэг гудамд гарах гээд байгаа энэ. Хэн чамайг зогссон нэг хүн. За, чи нэг англиар нэг үг хэл дээ. Англи үг мэдэх үү? Мэднэ. За, ямар үг мэдэх юм? Yes. Энэ хүүхдийг харж байна уу? Юу гэсэн үг вэ наа чи? Тийм ээ, хонгор минь гэсэн үг. Тийм үү, тийм үү? Тийм ээ, хонгор минь ээ. Хонгор минь гэдэг үг байхгүй мэн, тийм ээ. Хонгор минь гэж хаанаас үг гаргаж ирээд байгаа юм? Хаанаас юу сураад байгаа юм чи? За, одоо эндээ үлд мэдөө. Орой ирэхэд мянган үг цээжилсэн байх шүү мэдөө. Чадах уу? Мянган. За, тайлбар тавих гээд байна уу юу? Үгүй. Чадна. За, би бүртгүүлэх гэсэн. Заавал эцэгхийн гарын үсэг хэрэгтэй юм уу те? Ээж. Наашраа. Наашир гэдэг шүү дээ. Таны гарын үсэг энд хэрэгтэй гэдэг нь ямар хэцүү бэ? Одоо үшээ зураад байгаа. Энд. Буруу ёо, та буруу дээр нь зурчлаа шүү дээ. За, дахиад энэ дээр нь зур. Уучлаарай гэж. Алган дээр бөмбөрүүсээ. Тэгээ хоёр гэрээ байгаа сте ээж. Та бидний бодлоо тэл та. За. Чи надад ингээ бодлоо л энэ хүүхдээ загнуул явдаг болчих юм аа. Жоох юм. За, мөнгөний шилжүүл. Хааш нь яаж шилжүүл? Энд нь данс нь байгаа үстэй томоос том. Ёо, ямар хэцүү юм бэ? Ийм ус ашиглаж чадахгүй бол яах гэж ийм ус барьдгийн. Болохгүй бол надад өг. Кодыг хэл. Чиний төрсөн өдөр шүү дээ. За. Удахгүй шилжүүлэгч за. Энэ миний абсолют гэдэг чинь танайх тийм ээ. Та тэр харахгүй байгаа юм уу? Томоос том абсолют гэж бичсэн байгаа үстэй. Ямар хэцүү юм бэ? Би юу ч буруу газараа андуураад ороод ирэх гэж тий. За, юунд нь тэгэж уурладаг юм чи. За, болцсноо. За, болцлоо маа. За, миний дээ их чинь энэ цалингийн зээлээрээ энэ хүүхдээс. За, наадахаа л битгий яриарай гэж бид энэс гуйвсан шүү дээ. Ямар хэцүү бэ та. Өрөвдүүлэх гээд идэх юм хаашийн. За, юу гэж тэгдэг юм бэ? Чинь энэ цалингийн зээл аваад ингээд энэ хүүхдийг сургаж байгаа. Ёо, за боли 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 болио боли. Ингээд байвал болчих. За. Гараад байж гээ хэлээд тах За. чи. Тгаатын. Одоо би шалгалтаа өгнө. Та гараад байж. За, үнсээ. За, амжилт. Амжилт. Өлсөж байна миний хүн. Мэдэхгүй юм мэдэхгүй. Яа, бүр өмнөөс нь бүр иччихвлээ яана. Манай ээжийг уучлаарай за. Сайн байна уу? Абсолют сургалтын төв. Сайн байна уу? Танайх англи хэл заана тий. Тийм, манайх англи хэлний сургалтын төв байх юм. Намайг бүртгэж авах болов уу? Манай сургуульд хүн бүхэнд нээлттэй. Чи намайг өөрчлөхийг хүсэж байна. Чи намайг За, тэгвэл би бүртгүүлж юу нэг юм асуучих уу? За. Танай ангийнхан намайг шоолоод байхгүй байгаа. Юу гэж яасан гэж чамайг шоолох юм? Үгүй харин манай 10 жилийн ангийнхан намайг шоолоод байдаг байхгүй юу? Юу гэж? Намайг монголоор ярьлаа гэд хоорондоо англиар яриад намайг шоолоод байдаг байхгүй юу? Наа чи яасан сонин юм бэ? Монгол хүн чинь монголоор ярихгүй. Монголоор ярьлаа гэж шоолвол гэдэг чи ямар сонин юм бэ? За, хандаж чи манай сургуультанд бүртгүүлээд яв заа юу. Манай сургуульд чинь төвшин төвшинд нь шалгалт аваад өөрийнх нь таарсан төвшинд нь ангид оруулаад тэгээд хичээлийн бус цагаар бас давхар давтлага өгдөг байхгүй юу. Давтлага нь үнэгүй чи тэгээд давтлагандаа сайн суугаад за. Тэгээ англи хэлтэй болохгүй адилхан. За, амжилт хүсье сайхан. За, баярлалаа. За, хичээгээрээ. За. За, баяр хүргэе Эрхэн баяраа. 8.5 авсан биз дээ. Баяр хүргэе, ингээд тэтгэлэг авлаа тийм ээ. Харин тэглээ, баярлалаа гэж. За, айгуу сонин юм байна багшаа. Би одоо ингээд HBO үзнэ штэ. Тэнгүүт HBO-ийн кинонууд ингээд монголоор яриад байгаа байхгүй. Яг ингээд нарийн сонсонгуут яг англи байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө би шууд монголоор яриад байгаа юм шиг ойлгоод. YouTube чинь монгол болсон юм билээ штэ багшаа. Монгол хэлээ бас сайн ярьж байгаа монгол хэлээ мартчихваа чи. Аа, окей.